Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үзүүлж байна. Коронавирус халдварын үед амьсгалын тогтолцоог хамгаалах, өдөр бүр хэрэгжүүлэх дадал зуршлууд. Өөрийн эрүүл мэндийн төлөө. Савандаж угаагаагүй гараараа нүд хамар амаа оролдохоос зайлсхийж твчих. Гадуур яваад гэртээ ирмэгц савангаар гарын алга хурууны завсруудыг сайтар угаана. Хангалттай хэмжээгээр ус уух. Өдөрт санал болгож буй цэвэр усны хэмжээ 1.5-аас 2 литр. Витамин С-гээр баялаг жимс ногоог тогтмол идэнэ. Тамхиталт болон тамхины утаанаас зайлсхийх. Тамхи болон тамхины утаанд өртсөн тохиолдолд коронавирусээр халдварлах магадлал өснө. Агаар сэлгэлтийг тогтмол хийх. Үргэлж хүрдэг зүйлсээ нойтын альчуураар тоос шороог нь арчиж халдваргүйжүүлэх, өдөрт 2 удаа өрөө тасалгааныхаа агаарыг сэлгэнэ. Өрөө тасалгааны чийгшлийг 40-60% хадгалах. Өрөө тасалгааг хангалттай чийгшүүлснээр амьсгалын эрхтний саст бүрхөвчийг чийгшүүлнэ. Нийгмээс тусгаарлах дадал. Гадуур гарах үедээ амны хаалтаа зөөж хүн их цугласан үйл ажиллагаа болон уулзалт цуглаанд оролцохгүй. Болж игэл гадуур гарахаас зайлсхийн. Гэртээ идэвхтэй дасгал хөдөлгөөнтэй байх, бусад хүмүүсээс 1.5-аас 2 метрээс илүү зайтай харьцаж гар барихгүй. Амны хаалтыг зөв ашиглах заавар. Амны хаалт зүүснээр амьсгалын замын халдвар төвчнөөс урьдчилан сэргийлнэ. Амны хаалт зүүхөөс өмнө урсгал усанд гараа сайтар савандаж угаагаарай. Амны хаалтаар ам болон хамраа гүйцэд таглаж, завсар зай гаргалгүй зүгээрэй. Амны хаалтан дотуура альчуур амны цаасыг хийж болохгүй. Амны хаалт зүүсэн үедээ гараар хурч болохгүй. Хэрвээ амны хаалтантаа хүрсэн тохиолдолд гараа савандаж угаагаарай. Амны хаалтаа тайлахдаа зүйлтээс нь барьж тайлна. Тайсны дараа урсгал усны гараа сайтар угаагаарай. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв.